намайг нэрлэн гэдэг. Аа би бол сэтгэлийн газар болон сэтгэлгээ аппликейшн зохион байгуулсан CVT оюутан аянд оролцоод хөвдөөр баригдсан байгаа. Тэгээд CV болохоор миний хувьд болохоор яг ингээд 2-3 нүүр намайг илэрхийлэх хамгийн чухал зүйл гэж ерөнхийдөө боддог. Аа тэгээд CV-гээ илэрхийлэхдээ хамгийн чухал нь хаашд зүйл маань юу юм гэхээр аа нэгдүгээр зүйл бол яг миний ерхий профайл хэсэг буюу миний тухай товч намтар хэсэг. Тэр дээр ерөнхийдөө энэ CV аа яг ямар таваалттай миний юу илэрхийлэх гэж байгаа байх гэдгийг цөөхөл битгэхтэй ч гэсэн аа тэгээд дараагийн хаашны зүйл мань болохоор нэми идэх харилцаа байгаа. Аа ерөнхийдөө бүсвэлтэй харьцуулах юм бол миний хамгийн давуу тал болохоор аа яг ингээд нэми гүшүүмлэх хавар ингээд өөрийнхөө хувийн нэмийг оруулах ингээд нийгэмдээ эрэг зүйлийг бий болох байдаг. Тэм учраас яг өөрийнхөө ингээд банснаас хойш хийсэн аа сайн бүрийн ажлуудаа ерөнхийдөө оролцуулж гүсэн байгаа. Энэ болохоор ерөнхийдөө миний хамгийн гол онцлог байсан байна. Сэвэнжер болохоор бидний эзэмсэн боловсрол нэми оролцоо, авиас чадвар гэх бүх зүйлийг ерөнхийдөө багтдаг учраас өөрийгөө сайн дурын ажиллаар ч үзэл өөр бусад татагдах битүү оролцоогоор өөрийгөө хөгжүүлээд тэгээд өөрийгөө CV болон мэдлэг баяжуулаарай. Тэгээд миний одоо ингээд ажлын туршлага эсвэл бусад зүйлсээд ингээд баг гэж өөрийгөө хязгаарлахгүйгээр ерөнхийдөө CV-гээ ингээд эртнээс ингээд гоё баяжуулаад бэлтэх юм бол сэтгэлэг авах болон өөр их сурвалж аплайхад маш одоо чухал зүйлүүдийн нэг байдаг шүү.